Okay, pardon me. So, Sambatsunu, welcome everybody to our second week of Transforming Problems. Also, a warm welcome to people joining us on Facebook. За өнөөдрний нөгөө зовлон урвуулах гэдэг хичээлийн 2 дахь удаагийн хичээл орох нэ. Тэгээд энэ дуун төрөлцөн ирсэн болон Facebook-оор орж байгаа хүмүүсийн амар мэндийг ирье гэж. So, as usual, we're going to start our class by setting a motivation and then doing a short meditation. Sorry, I have a croaky voice, I warn you now. Some tickle. Yes, so we'll start with that. Намаа сонсохын өмнө бүгдээрээ заавал нэг ямар санаа сэдлийг үүсгэж сонсох юм бэ гэдэг санаа төрүүлдэг. Тэгэхээр түндэ орё. Okay, so let's just come into posture and we can be comfortable preparing for the meditation by doing the motivation first. So just feel yourself settled on your cushion, on your chair, and then spine is nice and tall and open, head is centered, chin tucking towards the throat a little. За тэгээд бүгдээ өөрийнхөө санаа сэтлээ төрүүлчихээ тэгээд шууд бясалгалдаа орноо. Тийм учраас доор суудал дээр сайхан тэгшгэн суугаарай. Тэгээд дэшиг нуруугаа цэхлээд гар хөлөө өөртөө эвтэхнээр тавиад тэгээд толгой цэхвэн. Гэхдээ баг зэрэг доош нь тонголгоод бясалгалын суудлаар суугаарай. And then good to just have the arms a little bit out from your body. You can have the right hand sitting inside the left, thumbs touching, or rest them upon your knees, or just be a little relaxed with your hands. За гараа болохоор тоогоор баг зэрэг нухлаа биедээ наалгүйгээр дууруулж тавьдаг тийм ээ. Тэгээд зүүн гар дээрээ баруун гараа тавиад өөр дээрээ тавьж болно. Эсвэл хоёр гараа алгаа доош нь харуулад хоёр өвдөг дээрээ тавьчихж болно. And then just having the eyes partially closed if you can manage that. Нүдээ тасанлгүйгээр хагас санаж суух нь тустай. Just take a few moments to know where you are, to allow yourself to be completely here, letting go of everything else. Юун төрөнд өөрийнхөө анхаарлыг яг энэ байгаа энэ газараа авчирээ тийм ээ. Өөр иш тийш одоо дураар нь тавилгүй сэлгүүцэлгүйгээр энэ байгаа энэ газараа авчираад сууж байгаа энэ орон зайдаа тогтёо. And then for that, some people may find it helpful to take 2 or 3 deep breaths, just quietly, big inhalation, and then slowly releasing either from the nose or the mouth, quietly. За анхаарлаа энэ өөр дээрээ өөрийнхөө байгаа газар авчир тогтоохын тулд хураахын тулд 3 удаа гүнзгий амьсгал авч гаргах нь хаяа тустай байдаг. Тийм учраас амьсгалаа хамраараа авч гаргаад арай урт гүнзгий амьсгал аваад тэгээд чимээгүй гаргаарай. Then we can remind ourselves that whatever activity we engage in, and then whatever benefit or not benefit, is really dependent upon the motivation that we bring to the activity. Ямарваа нэгэн үйлийг хийхдээ тэр үйл нь тустай байх уу, ямар үйл болох вэ гэдэг дандаа санаанасаа хамаарч идэг те. Ямар санаа сэтгэлээр тухайн үйлийг үлдэж байна вэ гэдгээс гарах үр дүн нь хамаарнаа. And so then we can start out by checking in with ourselves. Why did I come this evening? What brings me here? Why did I make the effort? Ингээд дор бүрний өөрсдөөсөө асууж ирэлхийлээ тийм ээ. Чухам яагаад би энд ирэх болвоо? Өнөө орой цаг заваа гаргаж одоо хичээл чармаалт гаргаад энд ирэхийн учир юу байваа гэдгээ анзааръя. And then usually we bring to mind our personal reasons. Maybe, of course, we all want to be free from problems. We don't want suffering. We don't want difficulties. But then we can think a little more broadly
ideally, to make our motivation more altruistic, more powerful, to think that may I learn how to overcome problems, how I can transform them. And then in this way, may I become a reliable guide for others who are also, just like myself, having difficulties and problems. May I lead them away from these. За ингээд ажиллахлаар өөрөө одоо жаргалтай байя, сэтгэл тайван амар байя, зовлонгоос хацъя гэсэн тий. Өөрийгөө гэсэн нэг юм санаа байгаа. Юун түрүүн төрсөн байхаа өөрт байгаа байх тийм ээ. Тэгэхээр үүн дээр нэмээд тий би одоо энэ хичээл цууснараа зовлон гэдэг зүйлийг яаж нүр тулах ёстой юм бэ? Зөвтэй давах ёстой юм бэ? Тэ? Тэр зовлонг яаж уруулж болдго юм бэ? Өөрөөр харж болдго юм бэ гэх мэт энэ зүйл суралцаад яг миний адилаар зовж бэрхшээж байгаа бусдад тустай байя гэх тэ. Тэднийг бас зовлонгоо давж туулахт нь тулж одоо өөрөөр харахт нь тустай байя гэсэн нэг юм сэтгэлийг санааг төрүүлж болох юм аа. And then if it's appropriate for you, has meaning for you in your mind for a few moments, you can think that I go for refuge to the Buddha, who is also regarded as like an ultimate or supreme doctor. And then the teachings, the Dharma, okay, contain all of the methods, all of the techniques, the path from confusion and suffering through to genuine happiness, lasting peace for yourself and for the benefit of all sentient beings. Then to the Sangha community. So just take a few moments, if that's appropriate, to think in that way. За үргэлжлүүлээд 3 эрдэнд аврал одуулах сэтгэлийг төрүүлж болно. Хэрэв хүсэх юм бол гэж байна тий. Тэгэхээр бурханд бид нар аврал одуулдаг гэж бурхан тэгвэл хин юм бэ гэхээр бидний хувьд өвчин болгоноос нь ангижруулж идгэх юм чадaltaй юм чадал юм аа гэж тий. Тэр өвчин болгоноос салж ахцъя гэсэн ийм санаагаар бурханд аврал одуулах нь номд аврал одуулна гэж. Ном бол бурхан багшийн айлтсан ном нь болохоор биднийг зовлон бэрхшээл бүхнээс хэрхэн хагацах юм бэ гэдэг арга болгоныг багтаасан ийм зүйл явж байгаа. Тэгэхээр одоо номд аврал одуулъя гэж хуурга 3 дахь эрд нь бол хуурга тий. Хуурга болвол биднийг энэ зовлонгоос хагацж үрдийн амгаланд өөрөө болоод өрөөл бусдыг хөтлөхөд одоо тэр мөрийг бүтээхэд туслах ийм туслагч нар байна гэж хуургат аврал одуулах. And having generated our motivation and being as altruistic as possible in that thought. And we can spend a short time now practicing the 9-round breathing. I will go through that simply. За ингээд өөрийнхөө сэтгэлд айл болох одоо бусдыг гэсэн тийм сайн сэтлийг төрүүлчихэд ингээд нөгөө 9 үетэй амьсгалыг дээр тогтох бясалгах хийя. So the technique for those who are not familiar is that we imagine that our breath can flow in and out of the alternate nostrils, starting with in through the right and out from the left for 3 breaths. За 9 үетэй амьсгалын эхний 3 амьсгал нь болохоор хамрын баруун нүхээр ороод зүүн нүхээр гарч байна гэж тогтдог. And the next 3 breaths, we imagine the breath can flow in through the left nostril and out from the right. Түүний дараагийн 3 зүүн нүхээр хамрын зүүн нүхээр ороод баруунаар гарч байна гэж санаа. And the final 3 breaths in and out through both nostrils. Тэрний дараагийн 3 амьсгал нь хамрын 2 нүхээр ороод хоёулан гарна. And so if you lose your way, forget where you're up to, distraction caught your attention, simply let go of the distraction, start again at the beginning. Just continue like this. If you can complete this 9 breaths with good focus, start the next round.
За энэ 9 амьсгалынхаа дундуур нь анхаарал сулраад эсвэл алдраад хаана аль амьсгал дээр явж яснаа мэдэхгүй байх юм бол эхнээс нь эхлээд байх нь байна тий. Ахин дахин эхний амьсгалаас эхлээд байх нь байна. Зүгээр огт сатааралгүйгээр 9 бүтэн амьсгал дээр анхаарал тогтдох юм бол дахиад бас эхнээс нь эхлэх нь. And so your mind is riding on the breath in this particular sequence. Гэт анхаарал гол нь бидний энэ амьсгал дээр л тогтож явах юм шүү. So now you can just let go of the 9-round breathing, and in a few moments bring your attention into the room. Одоо анхаарлаа энэ 9 үетэй амьсгал дээрээс аваад тэгээд бясалгалаа өндөрлөё гэнүүтэнэ. So this particular topic, transforming problems, it's probably a little bit of a catchy one, thinking, oh, if I go to that course, maybe a few weeks, then I will be able to overcome all my problems. And I really wish it was as easy as that. But I don't want to make any pretenses right at the beginning that maybe we should think of not just weekend courses or Monday nights, but we should maybe think of lifetimes of practice in order to effect the changes required. However, we can start doing things now that can make a difference. Okay? За хичээлийн
сэдв анхаарал татгууц байгаа бах тийм ээ. Зовлон урвуулнаа гэхлээр нэг өөрчлөлт нэг ямар ч хэсэн нэг сайхан болчих гээд байна гэсэн нэг юм санаа байгаа тах шүү. Тэгэхээр за би энэ хичээлд яваад тэгээд зовлонгүй болох юм байна гэж санах юм бол энэ одоо бодит байдалтай нийцэхгүй тийм гордол болно шүү гэж те. Яагад гэвэл энэ бүхэл насны ажил байдаг те. Зөвхөн нэг өдрийн хэдэн хичээлд яваад юм уу даваа гараг хичээлд суугаад хагас бүтэнсээ өдөр нэг бясалгал хийгээд тэгээд хүн зовлонгүй одоо зовлонгоо уруулаад сурчдаг бол тэр амархан байхсан гэж те. Тийм амархан байдаг бол үнэхээр тийм байдаг бол би тийм ээ гэж хэлсэн. Тэр бол тийм биш. Энэ насны ажил байдаг тийм. Тэгэхээр хэзээ нэгэн цагт ихэлсэн нь одоо зүг бахаа гэж те. Тэгж боломж үйд юм бол зовлон уруулж болт юм бол хаа нэгтээ эхлээд явсан дээр байх гэж бодож байна. And so last week, I'm not going to go through the whole thing, just a very brief recap. We introduced the Discovering Buddhism program very briefly. And then we went on to talk a little bit about transforming problems, and generally problems are things that we would regard as not being needed or wanted in our lives at all. And then we looked at the root causes of problems. Where do they really come from? For us, in our present state, I'm talking about myself and maybe others, then we think the problems are all on the outside of ourselves. Төрлийн хичээлд нэг хичээл орчихсон байж байгаа тийм ээ. Тэгэхээр тэр хичээл дээр яг яригдсан зүйлсийг би одоо дахин давтах нь бол мэдээж цаг авсан хэрэг болно. Гэхдээ ямар ч байсан бид нар энэ бол буддизмыг танин мэдэхүй гэдэг цуврал хичээлийн нэг сэдв юм аа гэдгийг баг зэрэг танилцуулаад тэгээд зовлон урвуулах уу гэж яг юу хэлээд байгаа юм бэ гэдэг тухайга баг зэрэг ярьсан тий. Тэгээ зовлон гэж юу хэлээд байна вэ гэж тий. Зовлон гэж бидний мэдээжээр бүгдээрнгийнх нь хүсдэггүй зүйлийг хэлээд байгаа тийм ээ. Тэгэхээр тэр зовлон юунаас үүдээд биднэрт ирд юм бэ? Зовлонгийн шалтгаан юу байна вэ гэдгийг бас дуртад өнгөрсөн түрүүний хичээл дээр тий. Тэгэхээр тэр шалтгаан нь бидэрт байдсан байна гэдгийг дуртаа. Тэгээд үнэн хэрэг дээрээ бид нар зовлонгоо арилгана гэхэлэр зовлонгүй болно, бэрхшээлгүй болно гэхлээр хаашаага илүү хандаад байна вэ гэхлээр гадна талынхаа юмнуудыг л янзлчих юм бол гадна талынхаа байгаа юм нөхцөл байдлыг өөрчилчих юм бол засаад янзлаад зэгцэлчих юм бол би зовлонгүй болох нэ гэд ингээд одоо тэр зовлонг арилгах газраа андуураад байна гэдэг талаар ярьсан те. Гэтэл үнэ хэрэг дээрээ зовлон бэрхшээлээс хагацхын тулд өөртөө ажиллах хэрэгтэй байна гэдэг талаар дуртад өнгөрсөн. So if the root of our problems isn't on the outside of ourselves and it's not given to us by some kind of God or deity or other beings, then where we have to point is to oneself. So this actually maybe is very difficult and can be quite painful, and we don't want to do that. We always want to make it much easier to blame outside. But what we're pointing to is that the root cause of our problems is within us, within our own mind. And maybe if you were here last week, you remember, you're on Facebook, that we have the two root causes of problems as being delusions, chiefly ignorance, attachment and anger. And then they have, of course, other aspects of there are other negativities. And then also karma, negative karmic imprints. These are the root causes and what we have to point to in our mind of the problems. За тэгвэл гадна талд одоо байгаа юмыг зэгцлээд эмхрээд хичнээн зэгцэлж янзлсан ч гэсэн бидний зовлон бол арилахгүй юм байна гэж тий. Дээрэс нь бидний энэ зовлон бол гадна талын хин нэгнээс тий тэр эрхэт эзэн, бүтээгч эзэн гэнэ үү тий бусдаас хамаарад бид нар зовоод байгаа биш юм байна гэж тий. Тэгэхээр ерөөсөө тэр зовлонгийн шалтгаан яагаад би зовоод байгаа юм болоо гэдгийнх нь уг шалтгааныг нь хайх юм бол өөрлөгөөл заах хэрэгтэй юм байна л дээ. Тэгэхээр энэ бидэрт тийм амархан биш те. Бид нар дандаа буруутан өөр бусдаас хайж идэг штэ те. Тэрнээс болоод ингэчлээ, ингэнээс болоод гэдэг тийм дадал биднэрт суучихсан байж байгаа. Тэгэхээр үгүй надад болж байгаа бүх юм зөвхөн надаас хамаарсан юм байна уу, байна шүү гэдгийг хүлээн зөвшөөрөхөд ч тийм амар бишээ гэж те. Тэгэхээр бидний одоо өөрөөс болж гинэ гэдэгаагийн тэр хоёр уг шалтгаан хоёр талтай юм аа, хоёр зүйл юм аа гэж те. Хоёр зүйлээ эхнийх нь болохоор
өөрт байдаг нэг муу сэтгэлүүд юм байна л та тий. Тогтсон уламжлалт үг хэллэг нь ясванс гэж хэлдэг. Тэр муу сэтгэлүүд гэж юу хэлээд байна вэ гэхээр тэдний хамгийн уг нь болохоор мунхаг байж байгаа. Тэгээ мунхагаас үүдээд уур шунал гэдэг ингээд цаашаа хүчнөө байдаг шүү дээ бидний муу сэтгэл тийм ээ. Тэгэхээр тэр муу сэтгэл гэдэг юм сэтгэлүүдээс нэг нь болоод би зовоод байгаа юм байна. А нөгөө нэг шалтгаан нь юу гэхээр үеийн үр юм байна гэж. Үйл тий. Өөрийн хураачихсан үйл байгаа учраас зовоод байгаа юм байна. Тэгэхээр энэ хоёр бол үйл ясванс гэдэг хоёр юм бол бидний зовлонгийн шалтгаан байна. Энэ өөрт байна гэж. So it's both incorrect and inappropriate for us to actually blame others for our problems. But of course this is a very deep-rooted habit in all of us. I'm sure I can say all of us. So it doesn't mean that the things that happen on the outside of us, the things that people do to us or say to us, in terms of negativities or difficulties, the environment, the politics, the many, many things, in our world, doesn't mean that it's not part of the picture. It's part of the picture, but it's not the root cause. And then for some people, some issues might be like a big problem. For others, they go, what's the problem? And they have a different view, a different way of seeing it or being able to handle it. So we're very much a work in progress. From day to day, some days we can really cope with a lot of stress, a lot of difficulties that come our way. Other days, one thing and we just tip over the edge. It depends on our mood, it depends on our sleep, it depends on our health, it depends on many, many things. За уг шалтгаан гэд хэлээд байна шүү дээ тий. Тэгэхээр бүр хамгийн гол үндсэн шалтгаанууд байна тий. Тэгэхээр бид нар ерөөсөө энэ хоёроос олол би зовоод байгаа юм байна шүү дээ гэж ойлгоод тий гадна талын юмнуудыг бүгдээр ингэ буруутгаа болчихно гэвэл тэр бол хэцүү тий. Яа гэвэл бид нар өнөө хүртэл дандаа гадна талыг буруутгаж ирсээр тийм дадал маш бидэрт хүчтэй суудсан юм чинь гинтл тэрийгэ болоод үгүй шүү би юм биш шүү гэд тэгин гэвэл хэцүү байна тий. Тэгэхээр яагаад гадна талыг өөрийгөө заадаг болох юм бэ гэхээр ойлгож ухаарах хэрэгтэй болчих тий. Гэхдээ гадна талын над руу дайраад доромжлоод шүмжлээд муучлаад байгаа хүн юм уу эсвэл бидний эрүүл мэндэд нөлөөлөд байгаа агаар уур амьсгал агарын бохирдол эсвэл яхааргүй бидний амьдралд нөлөөлөд байгаа улс төрчид гэх мэт ийм юм болвол миний зовлонгийн шалтгаан биш юм уу гэвэл те тэр бол хоёр дахь дандаа шалтгаан байна. Уг шалтгаан биш байна гэсэн үг байна те. Уг голын юмныг нь л бид нар яг уг гэдэг юмыг л хайгаад байгаа болохоос биш хоёр дахь нөхцөл шалтгааны тухай яриаггүй байна гэж тэр мэдээж нөлөөтэй тийм ээ бид нарт. Үүний бид нар зовлон өөрөөр бэрхшээлийг өөрөөр давж туулдаг, өөрөөр хардаг гэдгийн жишээ зөндөө байгаа ш. Жишээлбэл зарим нэг хүнд маш хэцүү зовлонтой юм шиг санагдаж байгаа нөхцөл байдал зарим хүнд бол яахтай байдаг юм штэй гэх байна тийм үү. Зарим нэг өдөр бид нар хичнээн олон юм тохиолдсон ч гэсэн даваад гарах тийм сэтгэлийн тэнхээтэй байдал зарим нэгin өдөр биднэрт өчүүхэн жижиг юм тулгарнгуут буугаад өгөх ямар хэцүү юм бэ гэх өдөр байдаг те. Тэр олон юмнаас шалтгаалдаг штэ те. Би эрүүл мэнд ямар байх вэ? Айтайхан сайхан нойртой амраад унтчихсан бол өглөө сэргэлэн байл бид нар нэг юмыг өөрөөр харна те. Гэх мэтэр маш олон юмнаас шалтгаалдаг гэж те. So then in working with transforming problems, overcoming problems, adjusting, changing our view, then it's really important to know that it's a step-by-step process, and then hopefully progress will come. But it's not something that we're just going to get one thing and then it's all gone. No, it really is step-by-step. And in a way, the presentation starts from the top and then we work down to the nuts and bolts of what we really need to do. But with all of this, it's important to understand right from the beginning that our mind has a true nature. And this true nature of mind is clear, it is peaceful, it is not polluted, uncontaminated, not disturbed. What is disturbing, what we would think of generally or experience, how we experience our mind right now, is like we're living on the surface of our mind, where there's lots of comings and goings and confusions and happiness and excitement, all sorts of things. Like I've said many times before, it's like we're living in the clouds. We haven't yet experienced the sky.
So what gives us hope to continue on the path, as difficult as it might be at times, is that we have this true nature. And we all have the ability to realize it. And even the most difficult, the most obnoxious, the most ugly, the beings that you think, I just, never want to see again or hear again, they too have this true nature. All sentient beings have true nature. Sorry, I got along. За зовлон урвуулна гэдэг маань ерөөсөө харах яаж харах вэ зовлон гэдгээ л өөрчлөхийг хэлээд байна тий. Тэгэхээр тэр бол бидэрт тийм амархан бид нар хурдан ирчдэг тийм одоо чадвар гिचлэх юм бол чадвар биш байна гэж тий. Баг багаар бид нар өөрийгөө өөрчилж чадах юм байна л да. Харах өнцгөө ямыг яаж харж гин үзэж гин гэдэг юм баг багаар өөрчлөх юм байна. Тэгэхээр алхам хийсээр байтал ахиц дэвшил гарах баха гэж найдаж байгаа тийм энэ хичээлийн зорилго бол тэгэхээр эхэнд нь ингээд ерөнхий юмнуудаа мэдээд авчих юм бол хичээл бол улам одоо нарийсаад гэдэг юм уу бид тэр аргуудад нь баг багаар суралцах бах гэж ийм л одоо зорилготой явж байгаа хичээл. Тэгэхээр гол одоо хамгийн түрүүнд ойлгож авах ерөнхий юм маань юу гэхээр одоо бид нар ямар ч зовлонтой, бэрхшээлтэй, ямар ч элдэв муу сэтгэлтэй автсан юм байлаа гэсэн тэр бүх сэтгэл маань уг одоо яг яцоор сэтгэлийн маань уг мөн чанар нь бол тийм тэр хэр бүхнээс ангид тэ хэрэггүй тунгалаг саруул одоо нэг тийм ямар ч одоо муу сэтгэлтэй холцоогүй те холилдоогүй нэг ийм уг мөн чанар нь ариун те огтхонч хэрэггүй ийм сэтгэл бидний дотоодд байдаг юм шүү гэж ийм сэтгэлийн уг мөн чанар бүгдэд байдаг юм шүү гэдгийг л эхлээд бид нар нэг ойлгоод авчих хэрэгтэй юм байна л та. Тэгэхээр одоо бол би өмнөх хичээлүүд дээр олонтоо хэлжсэн гэж бид нар нэг үүлэн дотор л амьдраад байна гэж тийм. Тэр хязгааргүй уудам огторгуу шиг тийм хэрэгөө саруул сэтгэлийнхаа өнгөцхөн гадаргуу дээр л амьдраад байна гэсэн үг. Өдөр болгоны маань байдаг одоо юмыг мэдэрч байгаа, туршиж байгаа, судалж байгаа одоо юу гэдгийг нөгөө анхаарч авч байгаа нэг үг байдаг өгдөг л. Өдөр болгоны юмыг мэдж байгаа тэр сэтгэл маань болохоор дандаа нэг юмны өнгөцхөн тий тэнгэрийг бүрхсэн үйл байдаг бол тэр үүлэн дотор л байгаад байгаа. Тэр үүлнээсээ гарч энэ огторгуу ийм уудам цэлгэр саруул юм байна шүү гэдгийг харж чадахгүй байна л гэсэн үг байна тий. Тэгэхээр бидний уг сэтгэл тийм ариун уг мөн чанартай бидний нөгөө нэг хамгаас дургу дайсан маань ч гэсэн яг адилхан тийм мөн чанар харахыг ч хүсхийг ч одоо ярихыг ч хүсдэггүй тэр дайсан ч байсан гэсэн яг адилхан ийм уг мөн чанартай юм аа гэж тийм. And then another very important learning, or if you've already learned, then observation is the functioning of karma in our everyday life. This is, you can say, one of the building blocks, the mind and karma and how they work together. And the reason we have delusions, and because we have delusions, we create karma, create negative karmas, we also create positive karmas. So I can't go into this, it's another whole topic that we've already done, but if you have interest, you can read more or listen more to different presentations on karma, especially the 4 aspects of karma. За дараагийн нэг ойлгох ёстой том сэдв бол үлийн үртэй. Үлийн үр бидний өдөр тутмын амьдралд яаж нөлөөлж идэм бэ? Сэтгэл үлийн үр хоёр хоорондоо ямар холбоотой юм бэ гэх тээ. Яг л бидний сэтгэлд одоо бүгд муу сэтгэлдээ бид нар автчихсан учраас уур шунал мунхаг гурав бидний сэтгэлд маш баттай суучихсан учраас тэр сэтгэлийнхаа эрхэнд орцсон учраас бид нар тэрүүгээрээ нэг үйл бүтээгээл яваад идэг тээ.
үйл хураагаад л байдаг тий. Тэр үйл нь боловсрол бид нар үр дүнгийн амсаад л ингээл үргэлжилдэг байх нь л та тий. Эцэс төгсгөл байхгүй, зогсолтгүй. Тэгэхээр энэ юг хоорондоо энэ юг барилдлахыг бас харилцан хамаарлыг бас ойлгох хэрэгтэй юм аа гэж тий. Тэгэхээр үеийн өрөөний тухай энэ хичээлдэр бол наривчлан ярих тийм одоо цаг байхгүй. Тэгж тэрэнд ч зориагүй. Гэхдээ үеийн өрөөний тухай илүү мэдээ гэх юм бол сонсох, унших ном бол зөндөө байгаа тий. Тэгэхээр ялангуяа үеийн өрийн дөрвөн одоо ёс үйж байгаа тий. Тэр юу юм бэ? Энэ төр гэдгийг сайн судалж үзэх нь чухал юм аа. And then last week I mentioned about the Four Noble Truths, and again just mention them very briefly. That the first noble truth, the Buddha's foundational teachings, first teachings, was that there is suffering. So this, we don't want to hear it, maybe we don't want to accept it, but it's reality. And it's really important. If we don't think we're suffering, we're not going to be motivated, moved to try and make any change in our life, in our thinking, in our speaking and actions. And the second noble truth is there is a cause to suffering. So in a sense, these two noble truths are like the diagnosis. We go to the doctor, we go to the practitioner, and they say, yes, I can see you're suffering, or you say you're suffering, then there is a cause. Our cause we identified a few minutes ago, delusions and karmic imprints. These are the root causes. You started with Four Noble Truths. Түрүүний хичээлдэр нөгөө хутагчийн дөрвөн үнний тухай ярьжсэн тийм ээ. Тэгэхээр одоо бидний амьдралд бидэнд байдаг энэ хорвоо ертөнцийн хамгийн одоо үнэн дөрвөн юм юу юм бэ гэхэлэр эхнийх нь бол зовлон үнэ юм аа гэсэн тийм. Тэгэхээр зовлонгийн үнэн гэж үг одоо хэлээд байна. Тэгэхээр ерөөсөө л энэ хорвоо орчлон тэр чигээрээ зовлон юм аа гэдэг хэлээд байгаа тийм. Тэгэхээр энийг сонсохгүй бол бид нар зовлонгооч таньж чадахгүй маань л та хаана байгаагач зовоод байгаагач мэдэхгүй юм байна. Тэгэхээр зовлонгийн үннийг мэдээд бид нар чинь энэ зовлонтой одоо хорвоод байгаа юм байна шүү гэхлээрээ яах нь энэ бодит байдлыг арилгаж болох арга байна уу? Тэгвэл тэр зовлонгоос хагацах арга байна уу гэд хайх юм байл. Тэгэхгүй бол тэгэл одоо хаанч байгаа яаж болох боломж байгаагаа ч танихгүй ингээд л амьдрал өнгөрчих нь байна тийм ээ. Тэгэхээр зовлон эхний одоо хутагтын үнний эхнийх нь бол зовлон үнэ гэсэн. Хоёр дахь нь тэр зовлонгийн шалтгаан үнэн шүү гэж. Тэр зовлон шалтгаантай гэсэн тийм. Тэгээ түрүүний хэлжсэнээр бидний зовоод байгаагийн шалтгаан нь юу юм бэ гэхээр хоёр юм байна гэсэн шүү дээ тийм. Биднэрт үйл байна. Нөгөөх нь нисван. Энэ хоёроосаа болоод зовоод байна гэсэн. Тэгэхээр энэ хоёр бол яг эмчид очиод өөрийнхөө өвчнийг зөв онцлууллаа гэдэгтэй адилхан байхгүй юу? Бид нар зовж байгаа шүү тий. Тэр бол өвчин шүү гэхдээ тэр шалтгаантай шүү. Тэгэл энэ хоёр зүйл байна шүү гэж. And then we come to the third and the fourth noble truth, which are like kind of the good news. So the doctor says, okay, you've got this, and there's a cause to this. Then the third noble truth says there is a cessation. It's possible to cease all of your suffering, all of your problems. Why? Because they do not inherently exist. We already said before that the delusions are like the clouds. It's not something mixed with our true nature. So too the karmic imprints, not mixed with our true nature. They're layering it, they're covering it, but they're not one and the same. So this is what gives us the very clear idea or picture, hopefully, that it is possible to be free from all suffering. But it's a work. It's a big work. As I said, maybe we think lifetimes of work, but that's okay. If we do the right thing, we can continue on and on till we achieve the final goal of genuine happiness, lasting happiness, for our sake and for all sentient beings, of enlightenment. 3-4-р үнэн утгачийн 2 үнэн болвол одоо бидний нөгөө дуулын сонсъё гэж бодож байгаа сайхан юм хэлж өгч байна гэж тий. Тэр нь юу вэ гэхээр бид нар энэ зовлонгоос хагцаж болох юм байна гэж тий. Хичнээн зовж бэрхшээжсэн байлаа ч гэсэн үнээс хагцаж болох юм байна гэж. Энийг 3-р үнэн буюу хорхын үнэн гэдэгтэй тэр зовлонг хорж болох юм байна шүү гэж тий. Тэгэхээр бид энэний учир нь яагаад болдог юм бэ гэхлээр энэний учир бол түрүүний хэлжсэн тий бидний сэтгэл өөрөө угаасаа
тийм хэрэггүй ариун юм байна. Мөн чанар тий. Тэгэхээр тэрийг бүрхчээд байгаа хэр буртаг айдлын энэ муу сэтгэл нөгөө нисванис тэгээ түүгээр үдэгдээд үүдээд байгаа тэр үеийн үр хөрөнгийг арилгачих юм бол бид нар тэр зовлон бүхнээс хагцаж болох юм байна. Түүний цаана зовлонгоос хагцахаар юу ах вэ гэхээр ерөөсөө л амгалан байх юм байна л тий. Үрдээ амгалан гэж хэлдэг шүү дээ бид нар тий. Аштай амгалан олооноор хэлж байгаа. Тэгэхээр тэр амгаланд хүрч болох юм байна тий. Тэр амгаландаа хүрчих юм бол бусдад одоо жинхнээр тусалж болох юм байна. Зовлон бүхнээсээ хагцаад нисванаас бүхсэндээ хагцчих юм бол бусдад яаж туслах вэ гэдгээ мэдэх юм байна тий. Тэгэхээр тусалж болох юм байна гэж тий. Тэгээд энэ бол бидний сэтгэлтэй холцолтоогүй зүгээр өнгөн төдий хэр буртаг учраас үүнээс хагцж болох юм байна гэдэг бол хорхон үнэн байна гэж. Гэхдээ энэ тийм амархан ажил шээ гэж тий. Түрүүн хэлжсэн энэ бүхэлдээ насны юм уу хэдэн төрлийн ажил байна. Гэхдээ одоо хийж шамдууштай ажил яхааргүй энэ мөн байна гэж. So then to sum up the third noble truth, that the true source of happiness, peace, this lasting, genuine happiness, not just bubbles of excitement, is a mental experience. In other words, happiness, genuine happiness, lasting peace, perfect peace, comes from our mind. And we all have that potential. Тэгэхээр энэ хорхон үнд бол тэр бидний одоо хүрх гээд байгаа тэр амгалан гэдэг зориод байгаа ерөөсө зовлон байхгүй тийм амгалан гэдэг бол бидний өнөөдөр нэг жаргал цэнгэл гэж бодоод байгаа юмтай бол зүйрлэшгүй юм байна гэж тий. Өнөөдрийн бидний жаргал гэж бодож байгаа юм дандаа төр зурах байдаг тий. Төрхөн зур ирээл тэгэл арилчдаг, алга болчдөг, байхгүй болчдөг тий. Тэгэхээр тэр жаргал биш юм байна шүү гэж. Бүр огт өөрчлөгдөж хувирдаггүй тийм амгалан жаргалыг бид нар өөрийнхөө сэтгэлээр эдэлж болдго юм байна. Сэтгэлд ирдэг амгалан бол тэр юм байна шүү гэж тий. So if we think probably how, unless you've been exposed to Buddhism, of course, teachings for some time, that generally we think happiness is dependent upon everything on the outside of ourselves, what we have, what we can get, who we're with, what kind of job we have, what reputation we have. I think these are our sources of happiness, don't we? За бид нар өөрсдөө ингээд бид нар яг жаргалыг юу гэж бодоод байна вэ гэдэг ингээд үзэх юм бол яг шинжлээд харах юм бол бид нар дандаа жаргал бидний гадна талд байдгаа л гэж боддог тий. Хэрэв би сайхан ажилтаа болчих юм бол тий. Сайн хантай болчих юм бол сайхан үр хүүхдүүдтэй болчих юм бол их мөнгөтэй болох юм бол би жарганаа гэж тий. Тэгэхээр дандаа гадна талын юмнууд байгаа ч тий. Тэрнээс л миний жаргах хэсэг тэр бүх одоо гадна байгаа зүйлсээс хамаарах юм байна гэж бид нар боддог. Тэр үнэн үү гэж. So it's not saying these things are wrong or bad, but what it's saying is that we need to shift or turn around our view, our direction to the inner experience. Real happiness, lasting happiness, is an inner experience. The things on the outside, nice to have, nice to do, etc., but it's not what we think currently. It will never bring us the genuine happiness we're looking for, the freedom from problems it won't bring. За тэгвэл яг тэгж бодоход буруу юм юу байх вэ гэж тий. Гэтэл харамсалтай нөгөө нэг бидний намайг жаргаач хулуу гэж бодож байгаа тэр юмнууд чинь удаан үргэлжилдэггүй гэж тий. Бүгд ямар нэгэн хугацааны дараа төгсгөл болт байхгүй болчтой тий. Хуурч өөрчлөгддөг тий. Гэтэл бид тийм жаргал хүсэхгүй шүү дээ. Бид нар байнга жаргалтай баймаар шүү дээ тий. Байнга амгалантай баймаар шүү дээ. Тэгвэл тэр жаргал амгалан боломжийн ингээд байгаа. Тэгвэл тэр хаанаас ирд юм бэ гэхээр өөрийн сэтгэлд л байт юм л. Бидний сэтгэлд угаасаа байж тийм ээ. Тэрэндээ л хүрэх хэрэгтэй байна тий. Then the fourth noble truth, it's like the doctor says, well, he is the medicine. So the Buddha gave the path, all of the teachings. And these are methods, they're techniques, they're explanations, not just superficial, but extremely deep and profound truths for us to follow. It's like a map for us to go from wherever we are, each one of us, to that final goal of perfection, freedom from problems. So this is the fourth noble truth.
Та бурхан багш тэгвэл тэр 3 дахь үнэндээ бол тийм нэг үрдийн амгалан байж болох нэ. Огт өөрчлөгдөж хуурдаггүй тий. Зовлон бүхнээс хагацсан тийм амгалан байж болох нэ гэдэг хэлээд 4 дахь одоо үнэндээ юу гэжэлсэн гэхлээр түнд хүрэх мөр байна гэж хэлсэн. Тэ мөрийн үнэн гэдэг шүү дээ тий. Тэгэхээр түнд хүрэх мөр нь юу юм бэ гэдгийг зааж өгсөн байна. So in this particular course, I think I mentioned it last week very briefly that, then we come to Lojong, thought transformation teachings. So these teachings actually are the way to shape or to guide our mind, most especially to come away from self-cherishing to other-cherishing. You might think, oh my gosh, what's that got to do with problems? But hopefully it will become clear as we go through the course and go through the text, which we're not starting tonight. There's still foundational blocks to build. Түрүүний хичээлдэр би энэ зовлонг урвуулна гэдэг бол бурхан багшийн айлдсан ложин гэдэг сургаалтай холбогдох. Ложин гэдэг нь оюунаас судлах уу гэсэн үг байна тий. Тэгэхээр тэр сургаалтай одоо үзчихэж тэнийг ойлгож ухаарч иж оюунаа зовлонг урвуулдаг юм а гэж хэлсэн тий. Тэгэхээр тэр номын одоо хамгийн гол зорилго нь юу гэхээр одоо бидний зөвхөн өөрийгөө инхрэлдэг тэр сэтгэлийг бусдыг инхрэлдэг сэтгэлээр сольж чадахыг л хэлээд байгаа тийм солихыг. Тэгэхээр энэ дээр магадгүй бидэрт асуулт гарч магадгүй шүү дээ тийм өөрийгөө инхрэлэхгүй болоод бусдыг инхрэлдэг болох миний зовлонтой ямар холбоо байна гэж тийм. Тэгэхээр энэ бүхэн хичээлийн явцад бол илүү тодорхой ойлгомжтой болох байхаа гэж найдаж байна тийм. So in a way we're adding like another root cause to suffering. It's not that it's a standalone completely, but we say that self-cherishing and not cherishing others, always just cherishing oneself as the most important, is actually a root cause of suffering. But it comes from ignorance. It comes from the ignorance that we all have, that we do not understand our true nature. We don't understand the true nature of others. We don't understand that we don't inherently exist. This I, this Gялмо, this Hulan, whatever your name is, we think that's who I am. And we hold on to this as some kind of inherently existing person. That's also a very big topic. But because we have this misunderstanding of how we exist, then gives rise to self-cherishing, the fact that we have this sense of self-grasping, grasping at a self that doesn't exist in an inherent way. Тэр өөрийг инхрэлнэ гэж үгээд тэгэхээр тэр зөвхөн товчхон одоо хэлбархнаар хэлэхэд би хамгаас чухал юм аа л гэдэг. Өөрийгөө бүхнээс илүү чухалчилж бодоод байгааг л хэлж байна тий. Тэгэхээр өөрийгөө хамгийн түрүүнд бүхнээс илүү чухалчилж үзээд байгаа тэр өөрийг инхрэлэх сэтгэл юунаас үүдээд байна гэж бид нар мунхаг учраас тий. Мунхаг гэж юу хэлээд байгаа юм бэ гэхээр бид нар юмс хэрхэн оршдог юм бэ? Би өөрөө яаж оршдог юм бэ гэдгийг таньж мэдэхгүй байхыг л мунхаг гэж хэлдэг. Тэгэхээр бид нар үнэн хэрэг дээрээ бол одоо бидний бодож байгаа шиг ингэж оршдоггүй байх нь байна л тэ. Тэгэхээр яаж оршоод байна вэ гэдгийг нь таньж мэдэхгүй байгаа учраас тэ би яг баттай жинхнээсээ ингээд үнэн бүтээд оршиж чинь юунаас ч хамаарлахгүйгээр ингээд оршиж чинь гэж хараад байгаа учраас тэр өөрийгөө хамгаас чухалд үзээд байгаа юм аа гэж тэ. Тэгэхээр энэ бол бас бурхны шишний хоосон чанар гэдэг маш том сэдв шүү дээ тэ. Тэр лөө бас бид нар төдийлөн их гүнзгий орохгүй гэж. Тэгэхээр тэр хэрхэн оршиж байгаа юм бэ гэдгийг танихгүй байгаа тэр мухгасаа өөрийгөө инхрэлээд бариад байгаа учраас бидний зовлон энэ мухгаас үүдэлтэй шүү дээ тий хэлсэн тий сванскаас зовлонгийн шалтгаан гэж. So then to give us an understanding of where these lojong, these thought transformation teachings fit in, they actually come in the great scope of the Lam Rim. We might call it the higher scope or the great scope or the scope of the highest practitioner in the Mahayana tradition. За тэгвэл бурхан багшийн айлцсан тэр ложин буюу оюунаас судлах уу гэдэг тэр сургаал нь одоо бурхан багшийн айлцсан номуудын аль аймагт нь багтдаг юм бэ? Юу нь хаана багтдаг юм бэ гэхэл энэ их төрлөختний ном бахан байна тийм ээ. Тэгэхээр Бадмөрийн зэрэг сургаалын их төрлөختний номонд хамаардаг ном бол ложин оюунаас судлах бол тэнд хамаардаг юм аа гэж.
And so maybe everybody here understands the lam rim, somewhat of the scopes, but maybe there are some people who are new, I don't know, especially on Facebook. So just to say that within the lam rim teachings, which are the graduated teachings and path to enlightenment, as I said earlier, from where we are now to enlightenment, then there are what we call 3 scopes. За бодмөрийн зэрэг буюу ламрим одоо сургаалыг хэр одоо олон хүн мэддэг те одоо фэйсбүүкээр хүмүүс олон хүмүүс ордог учраас бүгд мэддэг эсхийг мэдхгүй сайн мэдхгүй байна гэж. Тэгэхээр бодмөрийн зэрэг гэдэг маань одоо бидний байгаа энэ эгэл төрлөختөн ямар зэрэг зэргэмж номыг үзээд оюун одоо түүнд өөрийн сэтгэлийг өөрчилснөөр бод хутаг буюу бурхны хутагт хүрдэг юм бэ гэдэг тэр мөрийг заасан сургаалыг хэлж байгаа тийм. So the first, the small or the lower scope is really preparatory topics that we need to learn about and then to reflect upon, to realize, at the very least to have the motivation for a better rebirth so that we can continue on the Dharma path. This is the goal of the lower scope practitioner. За баг төрлөختөн тэр одоо мөр бол 3 төрлөختөнд хуваагдж байгаа тийм ээ. Тэгэхээр эхний баг төрлөختөн бол ямар хүний хэлж ийнэ вэ гэхээр дараа төрлөлтөө сайн төрлийг авч төрёо гэхийн тухайтай тийм сэтлэр номыг үлддэг хүнийг бол баг төрлөختөн гэж хэлж байна. Then in the next scope, the middle scope, the medium scope, we have the teachings that are largely about, well, the 4 Noble Truths contained there, but also largely about sufferings, all the different kinds of sufferings, to actually move our mind to want to attain liberation. So liberation is to realize emptiness, to realize true wisdom. And that actually cuts the root of karma. It means we cut creating more karma. We're still not out of samsara. We attain this state of nirvana or liberation from samsara, but it's not the end of the journey, end of the path. So for the Hinayana, the Theravadan practitioner, this is their main goal of practice, is for the self-liberation. За дунд төрлөختний номыг үзээд тэр ном сэтгэлд бүтчих юм бол яах вэ гэхээр энэ сансар хорвоогоос гэтлэх юм байна л да. Тэр гэтлсэн одоо очих хутгийг нь болохоор гэтлэхүүн хутаг, танилхуун хутаг эсвэл нирванд хүрэх гэж хэлдэг те. Тэгэхээр тэр одоо дунд төрлөختний номонд энэ хутагтын 4 үнэн бол ордгоо гэж. Дээр нь дунд төрлөختний номонд бол зовлонгийн тухай маш ном байдаг те. Энэ зовлон гэдэг чинь юу юм бэ гэдгийг үнэхээр маш нарийн судалдаг одоо тэр ном бол дунд төрлөختний ном байж байгаа. Тэгээд энэ сансар хорвоо гэдэг чинь ямар ч төрөл авсан гэсэн ерөөсөө тэр чигээрээ зовлон юм байна шүү дээ гэж те. Сайн төрөлж зовлонтой юм, ямар ч төрөл авсан зовлонтой юм байна гэд ерөөсөө энэ сансараас гэтлээ гарья те гэдэг. Тэгээд тэр номыг хийдэг хүн одоо төрлөختнийг бол дунд төрлөختөн гэж хэлж байна те. Тэгэхээр тэр дунд төрлөختний номоор гэгэрэл төрөх юм бол энэ бол одоо нирваны хутагт хүрлээ гэсэн үг байна те. And so then we come to the great or the higher scope, and these are the topics now for particularly for the Mahayana practitioner, because they say liberation for oneself is like you getting out of prison, but you look behind and all your mothers, all your family, all your loved ones are still trapped in prison, and you can't bear it. So you develop this empathy, this compassion, this great compassion comes with the term bodhicitta, that you want to actually realize the whole path, complete the whole path. You want to attain the final goal of enlightenment so that you can become a perfectly qualified being to lead all of your kind mothers out of suffering, out of samsara. За түүний дараа их төрлөختний түрүүн багшилсан тэ нэг баг хөлгөнтөн гэдэг штэ Theravada ёсны тэ тэр бол юу байна нөгөө дунд төрлөختний одоо баг дунд төрлөختний номыг хийдэг биш дунд төрлөختний номыг хийж байгаа хүмүүсийг болвол Theravada ёстон буюу баг хөлгөнтөн гэж хэлдэг те. За одоо болохоор их төрлөختний ном руу орох нь шүү дээ те. Сүүлийн төрлөختөн их төрлөختөн байна те. Их төрлөختөн гэж юу хэлээд байгаа юм бэ гэхээр
за нирваны хутагт хүрчлээ өөрөө зовлонгүй болчлоо тий хоосон чанарыг оноод тэгээд хорвоо ертөнцөөс гитлээд төрөл авахаа болоод ингээд өөрөө зовлонгүй болчлоо. Гэтэл тэр юутай зөвлөлдгөө гэхээр өөрөө шоронгоос гараад оргоод гараад явчихлаа гэд эргээд харсан чи шоронд баахан хүн зовж штэ тий. Өөрөө хорвоогоос гитлээд одоо жаргалтай болчлоо ч гэсэн нөгөө их болсон хамаг амтан өөрөө чинь ойр дотны амтан бүгдээрээ одоо шорон зовж байгаатай адилхан нөгөө хорвоо ертөнцийн зовлон дотроо баригдчихсан хүлэгдчихсэн байна шүү дээ гэж тий. Тэгэхээр өөрөө ганцаараа жаргал тийм одоо утгагүй юм байна гэж өөрөө би гэгээрээд тэр амтхан болгоныг хорвоогоос гэтлгэж чадах тийм хүч чадлыг олох төгс гэгэрлийн хутагт хүрээд тэгээд амтхан болгоныг тэр хорвоогоос гэтлгийа гэсэн тэр бод сэтгэлийг төрүүлээд тэгээ бод сэтгэлээр одоо сэтгэлтэн болж байгаа энэ төрлөختний хийж байгаа номыг бол их төрлөختний ном гэж хэлнэ гэж. Тэгэхээр бидний энэ ярих гэдэг ложин гэдэг ном чинь тийм одоо бод сэтгэлийг төрүүлсэн их төрлөختний ном юм байна шүү гэж тий. So a contemporary presentation of bodhicitta in terms of how powerful it is it's like the password to actually enter the Mahayana path. So we can't claim to be a great scope practitioner if, for example, we don't have at least the aspiring or the wishing bodhicitta in our mind and heart. And then this aspiring and wishing bodhicitta needs to grow into engaging bodhicitta, and that can come a little later. But this is all essential to practice the Mahayana path, and this is where the Lojong thought transformation teachings are coming from. So I'm just trying to give you a bit more of a picture of how we're building to practice and where it's coming from and what it means. За бод сэтгэл гэж юу юм бэ гэдгийг зүгээр арай нэг өнөөдрийн бидний ойлгох хуцаар ялбар хэлэх юм бол хаа хүссэн газараа хүрч болох тийм ээ паспорт авч байгаатай л адилхан юм аа гэж тий. Тэгэхээр тэр бод сэтгэл төрж ижил бид нар их төрлөختний их хүлэгний номонд ордог юм байна л та тий. Тэгэхээр бод сэтгэл дотроо ерөөхөө бод сэтгэл үлдэхтэй нөгөөх нь хоёрын бод сэтгэл байж байгаа. Тэгэхээр ядаж эхлээд нөгөө хамгийн юун төрөнд эхлээд тэр ерөөх бод сэтгэл төрөх хэрэгтэй байна тийм ээ. Тэгээд түүний дараа нөгөө ерөөх бод сэтгэл маань хүчтэй одоо бүрэн төгс бүтсний дараагаар тэр үйл гэдэг лөө тий. Үн блөө үйл юм блөө. Бороо санагдаад. Тэр одоо орхон баярлалаа. Орхон бод сэтгэл төрнөө гэж тий. Тэгэхээр юу чирчсэн бэ? Тий энэ хоёр одоо бод сэтгэл төрөхгүйгээр бол их хүлэгний номд орноо гэж бол байхгүй байна тий. Тэгэхээр бидний одоо ярих байгаа энэ ложин үзэхэд судлах байгаа энэ ложик гэдэг ном маань өөрөө их төрлөختний буюу их хүлэгний ном байна гэж. And then this altruistic thought of bodhicitta is actually a direct antidote to our self-cherishing, one of these root causes of our suffering. So you can see how it all kind of ties in and works together. Because this altruistic thought is taking away from thinking of myself, doesn't mean you don't care about yourself, and that's another topic, but thinking just only of myself and being most important to actually training to think of others. It sounds strange, but this is a way to overcome our problems, according to the enlightened masters. За энэ бүхнийг би яагаад дурдаад байна гэхээр та бүхнийг нэг хаанаас ямар ном үзээд байгаа юм бэ гэдэг нэг тийм ерөнхий бүдүүрч зураглалтай болоосай гэж бодоод энэ төрлөختнүүдийг те бодмөрийн зэргүүдийг ингээд дурдаад байгаа юм шүү гэж те. Тэгэхээр тэр бод сэтгэл гэдэг юм төрж ижил бидний нөгөө өөрийгөө инхрийлэх сэтгэл гэдээ яриад байгаа тэр мухгийг дарддаг юм байна л та те. Тэгэхээр өөрийгөө инхрийлэхэ болно гэдэг нь өөрийгөө гаруунд нь гаргачихна гэсэн үг бас биш шүү те. Бороо ойлгож болохгүй гэж те. Өөрийгөө инхрийлэх сэтгэлийг орхиод бусдыг инхрийлдэг болсноор л бидний зовлон дуусах юм байна л. Зовлон байхгүй болох юм байна. Тэгэхээр
яагаад зовоод байгаа те яагаад тэр өөрийгөө ихрэхийн оронд бусдыг инхрээх ёстой юм бэ гэдгийг холбоос нь энэ байна гэсэн те. So then bodhicitta is maybe for some maybe a new concept, for some very, very familiar with it, but at least if it's new for you to just try to hold that it's the thought of enlightenment. It's the thought that wants to attain or realize enlightenment, our full potential, our full mind potential, in order to be of perfect benefit to others. If you can hold that, then gradually the concept grows as you hear more and more of the teachings and engage in the practices. За бодистгэл гэдгийн талаар одоо зарим хүмүүс болоо сайн мэдхгүй юу юм болоо гэд ингээд анхлан сонсож байгаа ч хүмүүс өөрчлөнийг одоо танил биш энэ төр байх юм бол энэ талаар илүү мэдэж авъя, тэ ойлгож авъя гэсэн нэг тийм нээлттэй сэтгэлтэй байгаарай гэж тэ. Тэгээд гол нь энэ юу гэсэн үг юм бэ гэхээр ерөөсөө л бусдын тусын тул бусдад илүү одоо бусдад тустай жинхнэр тустай байж чадахын тулд өөрөө тэр гэгэрэл гэдэг юмд хүряа л гэсэн тий бод тутагт хүряа л гэсэн тийм одоо сэтгэл байна тий. And so to put it in context in terms of when we talk about enlightenment, what's required for enlightenment, the perfection of bodhicitta, perfect compassion, perfect love, and also the perfection of wisdom. So we can think of the bird with two wings, or somebody was saying recently, the person with two legs. To walk, we need two legs. To fly, we need two wings. So we need, if we just have bodhicitta, compassion and wisdom, compassion and loving kindness, we don't have any wisdom, we're very lopsided, we're not fully developed. Likewise, if we have just the wisdom. So both perfectly developed. So at this stage with the lojong, we're mainly focusing on bodhicitta, but of course, emptiness, wisdom is there. За гэгэрэл гэж үг хэлээд байна вэ гэхээр ерөөсөө л тэр аргын тал, бэлгийн тал гэж яриад байгаа шүү дээ. Арга гэдэг маань өөрөө бодиссэтгэлийг хэлээд байгаа тий. Бодистгэл, асрал, хайр, инрэл, нэгүсэл, аргын тал тэр нь төгс төгөлдөр сэтгэл төрөөд, хөгжөөд, дэлгэрээд тий. Бэлгийн тал гэдэг маань ерөөсөө нөгөө юмс хэрхэн оршдог юм бэ буюу хоосон чанарыг онсон талыг тэр ухааныг хэлээд байна тий. Тэгэхээр бидний сэтгэл дотор энэ арга бэлэг хоёр нь хоёулаа зэрэг хөгжөөд ирэхийг л хөгжих тэр одоо утгыг л гэгэрэл гэж хэлээд тий. Тэр хоёр хоёулаа бүр хамгийн одоо дэцэг гэж тийм бол тэрэндээ хүрээд хөгжчих юм бол бид нар гэгэрлээ гэсэн үг байна тий. Тэгэхээр арга бэлэг хоёрыг хоёр одоо шууны хоёр далавчтай зүүрлэх нь байдаг тий. Сайхан нэг багш хичээл зааж байхдаа хоёр хөлтэй зүүрлэж байлаа бас сонь санагдсан тий. Аргын тал нь хэрвээ одоо бэлгийн тал нь ухаан тий юмсын мөн чанарыг таньсан тэр ухаан нь хөгжчөөд сайхан сэтгэл буюу бод сэтгэл нь байхгүй бол ганцхан жигүүртэй шувуу юм уу ганц хөлтэй хүн нэг хол явж чадахгүй дээ тий. Яг тэрнтэй адилхан болчих юм байна л тий. Тэрнтэй адилхан зөвхөн одоо бод сэтгэл нь хөгжчөөд юмсын мөн чанарыг таньж чадахгүй бэлгийн тал нь хөгжихгүй байх юм бол бас нэг далавчтай л одоо жигүүртэй л адилхан байх нэ гэж тэгэхээр хоёулаа зэрэг хөгжиж тий тэгээд гэгэрэл болох юм байна. So then another thing to mention about the lamrim that kind of ties into what we're going on to next is that we talk about the three principles of the path. The first one is renunciation, and the second one is emptiness, or pure perfect wisdom, and the third one is bodhicitta. So in order to actually develop, to have perfect bodhicitta, we need these building blocks. We need, firstly, renunciation. If we don't have renunciation, then we're not motivated actually to work, even for ourselves. We just think we stay in this worldly existence. And then not only to not work for ourselves, but not inspired or moved or enthusiastic about working in order to help others. It doesn't mean just by giving them food and material things, it means by really leading them out of suffering. So these three principles. За ламрим нөгөө бодмөрийн зэрэг гэдэг нэг гэрэл төрх мөр зэргэмжүүд те энэ ламримтай бас өөр нэг талаас ярьдаг юм нь болохоор мөрийн 3 эрхэм гэдэг талаар ярьдаг гэж те тэр мөрийн 3 эрхэм гэж юу хэлээд байна вэ гэхлээр зэрэг магад гарах сэтгэл
Тэ бэлэг бэлгүн тэгээд бод сэтгэлийг хэлээд байдаг. Тэгэхээр энэ одоо хамгийн эхлээд магад гарах сэтгэл байгаа те тэрийг бас уйлсахууч гэж орчуулах олон янзаар хэлдэг те. Тэгэхээр тэр магад гарах сэтгэл гэдэг эхлээд төрөхгүй юм бол бид нар өөрийнхөө ч тусыг бусдын тусыг ч гэсэн хичээе гэж тийм сэтгэл төрөхгүй юм байна л да те. Яг л энэ ертөнц дотроо л энэ хорвоо дотроо л эргэлдээд байх. Өөрийн ч тус будахгүй бусдын ч тус будахгүй байх. Тэгэхээр юун төрөнд магад гарах сэтгэл төрөх хэрэгтэй юм байна гэдэг. So then renunciation is a very interesting word and it can bring up a lot of different ideas in people's minds. And I know that I was just remembering, you know, when I was in London many years ago now, and I'd met Dharma, and then I was teaching Hatha Yoga there, and I heard about renunciation from the Lamas. So I came back to London and I gave away so many things. I was really excited by the idea of, you know, just giving away and then something, I don't know, somehow something really good was going to happen for me. It wasn't too many weeks later and I thought, wow, I really wish I hadn't given all those things away. Especially books. I had a passion for books and a lot of them are really like good, not Dharma books, yoga books and very meaningful books, but so don't do that. I'm not saying renunciation doesn't mean go home and give up your family, give up your husband, your partners, whatever, all your possessions and your food, stop eating. No, it doesn't mean this. Let's explore a little bit more. What is renunciation? За энэ магадaltaй гарнаа эсвэл уйснаа гэдэг энэ үг байж байгаа шүү дээ тий. Энэ яг ямар утгатай юм бэ гэдэг бид нар бас зөв ойлгох хэрэгтэй юм аа гэж тий. Эсвэл би буруу ойлгосон ямар байдаг юм бэ гэдэг өөр дээрээ нэг жишээ татъя гэж би их олон жилийн өмнө Лондон хотод хата йога заадаг байхдаа тэр үед лам багш нартайгаа уулзраад бурхны ном анх сонсч байлаа гэж тэгээд лам багш нар минь энэ магад гарах сэтгэлийн тухай ном айлдаад тэгээ би тэрийг сонссныхаа дараа аюулгүй их сэтгэл хөдлөөд ерөөс хамгийн ертөнцөөс уйсах хэрэгтэй юм байна гингүүтээ тэр Лондоноос өөр газар хотод очиж номоо сонсчоод Лондонд буцаж ирээд өөртөө байсан хамгийн юмнуудаа хүнд тараагаад өгчжүүлээ гэж тий. Тэгээ тэр хүнд тарааж өгсөн юмнууд дотор өөрийнх нь хураа цуглуулсан номнууд байсан юм л да. Нэг бурхны ном бол байгаагүй тэр йогийн тухай тэр тий асл хөөрхөн хэрэгтэй тустай тийм номнууд байсан. Тэгээд тэр мэрийг бүгдийг тараагаад хүнд өгчихсөн. Тэгээд тун удаж төдөлгүй нэг хэдхэн 7 хоногийн дараанаас харамсаж гисэн гэж тэр хэрэгтэй юм яах гэж ч өвтөө гэдэг тийм нэг бодол орж исэн гэж. Тэгэхээр энэ нөгөө нэг уйсан гэдэг юмыг одоо зөв ойлгох ёстой шүү гэдгийн жишээ юм аа гэж. Уйснаа гэхлээр зэрэг бид нар өөртөө байгаа бүх юмаа бусдад өгчих ёстой юм байна. Ая төрөн надаа юу ч хэрэггүй юм байна. Хань нөхөрч хэрэг алга юу гэдэг байр орон сууц хэрэг алгах ч гэдэм үү те. Тийм үг бол биш юм шүү гэж. Юм мэдэж ухаа болчих ерөөсөө энэ төр гэсэн үг бол биш юм шүү гэдэг. So my example was not a correct one. Don't do that. Энэ бол яхаарахгүй тэр уйсах сэтгэлийг буруу ухаарсны жишээ байгаамаа гэж тий. So actually renunciation here it means to renounce cyclic existence, samsara. За уйснаа магад гарнаа гэж юу хэлээд байна. Юунаас магад гарах гэдэг, юунаас уйсах гэдэг ингээд энэ хорвоогийн хүрднээс л гарахыг хэлээд байгаа. And the causes of cyclic existence, why we're in this situation, experiencing what we are, is because we have delusions and we have karmic imprints. Яагаад энэ хорвоогийн хүрдэн дотор бид нар эцэс төсгөлгүй эргэлдээд байна вэ гэхлээр ахаал нөгөө үйл нисванис хоёр дээр л очиж байгаа тийм. Үйл хийгээд байгаа учраас нисванис байгаа учраас хорвоод эргэлдээд байна гэж. So in order to develop renunciation to samsara or to cyclic existence, it's really helpful to come to know very directly, very honestly, our own suffering, our own difficulties. And when we connect with that and we look around, we see that others actually have similar, if not same, maybe even worse, maybe slightly better, same kind of difficulties and sufferings. This is samsara. It's not some kind of place out there. It's the delusions and the negative imprints in our mind, causing us to think, to speak, to use our bodies, sometimes in positive ways, our positive negative imprints, but our negative karmic imprints cause us to harm ourselves and especially others. This keeps us
caught or trapped in the prison of cyclic existence. This is what we want to renounce. Энийг одоо ойлгохын тулд те магад гарах сэтгэл гэдэг юм төрхийн тулд юун түрүүнд бид нар зовлон гэдэг юмыг л ухаарах хэрэгтэй байна л. Тэгэхээр өөрийнхөө зовлон харах нь тийм үү? Би ганцаараа зовоод байгаа ш бас бусдууд бас зовоод байгаа шүү дээ гэдгийг бас бусдын зовлонг таних нь байна те. За магадгүй ингээд харахаар зарим нь их зарим нь бага зовж иж болох юм те. Их багын хэмжээнд л өөр байгаа учраас бидний зовлон адилхан шүү дээ. Бид бүгдээрээ зовж байгаа те. Адилхан тэр. Тэгэхээр энийг таньж одоо мэдээд ирэхлээрээ энэ юунаас үүдээд байна гэхлээр нөгөө үйл нисванасаас үүдээд те. Нисванас муу сэтгэл байгаа учраас би тэрнийхээ эрхэнд учраас тэрнийхээ одоо эрхэнд орсноор үйл үлдээд байна гэж те. Нүгэл хилэнцсэн үйл гэдэг те. За магадгүй буйны сэтгэлээр заримдаа буян хийх нь байдаг л бах те. Гэхдээ их одоо үлдэж байгаа үйл маань нисванасынхаа ирэхээр нөгөө нүгэл хилэнцсийг үлдээд байдаг. Тэр нь ингэж буцаад болсроод ирэхээр зовлон болоод ирээд идэх те. Тэгэхээр нэг юм яг шоронд байгаа юм шиг юм дотор хүлэгдсэн. Тэгвэл нисванасаараа үйл хийгээл тэрнийхээ эрхэн зовоол зовхороо дахиж нүгэл хийгээл ингээл эргэлдээд байгаа ийм одоо гяндангийн хүлээс адил юм дотор хорвоо дотор бид нар оршиж байна шүү дээ гэдгээ таньж мэдэх нь тийм. So then we might think, well, how on earth do we renounce cyclic existence? We're all trapped. So the beginning points are actually to refrain from any kind of negative or harmful actions. We can put it as simply as that. Then, of course, there are the 10 non-virtues, there are 10 virtues, there are precepts, there are vows we can take of varying degrees, levels. And then this means that we need to become ethical, we need to practice morality. And how that protects us from creating more negative karma, because we're refraining from those harmful actions. And it's easiest, generally speaking, for us to stop our harmful bodily actions, then our speech, then our mind, in that order, generally speaking. За тэгвэл бид нар үйл нисванасынхаа ирэхээр ингээд хорвоод хоригдсон, баригдсан, хүлэгдсэн байгаа юм шүү дээ. Тэгвэл тэндээс яаж гарнаа гэж бодогдож болох нь байна тий. Тэгэхээр ямар нэгэн юмнаас бид нар эхлэх хэрэгтэй байгаа үстэй тий. Тэгэхээр юун төрөнд эхлэх вэ гэхээр нөгөө бие хэл сэтгэл гурваараа нүгэл хэлтэн зүйлдэхээс төвлөлтхийг хорж эхлэх нь байна гэж тий. Тэгэхээр бие хэл сэтгэлийнхаа үйлж байгаа үйлийг даажаад эхлэх нь байна тий. Тэгээд тэрэн дотор чинь нөгөө 10 хар нүгэл гэдэг байгаа тий. 10 хар нүглийг төвчээд эхлэх нь байна. Тэгээд янз бүрийн сахилууд байдаг тий. Нэг өдрийн сахилаа сахиулаад ангид хөтөлхүүн сахил гэж янз бүрийн сахилууд байж байгаа тий. Тэр сахил энтрийг сахиад эхлэхээр яах нь бид нар нөгөө муу үүлээ хориод эхлэх нь байна тий. Нүгэл хилэнцээ үлдэхгүй болоод эхлвэл тэрний үр дүнд гарч ирдэг зовлончин багасаад эхэлнэ гэсэн үг үстэй тий. Тэгэхээр баг багаар ингээд үүлээ төвчнээл гэсэн хорноол гэсэн үг байна тий. Тэгэхээр бид нар биеэр үлдэх үүлийг төвчгэд одоо арай хэлбэр тэрний дараа хилээрээ үлдэж байгаа үлээ төвчээ. Тэгээд сэтгэлээр үлдэж байгаа нүгэл хилэнцгийг төвчж болтгоо гэж тий. Тэгэхээр тийм дараалалаар явуулах нь байна. And then, of course, as I said earlier, like really feeling and being very honest about your own suffering and difficulties, and then recognizing that that's actually for all sentient beings in samsara. Then, from time to time, watching news or exploring other areas other than just your own, of what's happening in your country, in your society, in your world, we can find numerous examples of suffering that we really wish wasn't occurring. It's not hard for us now. So much news travels so fast, and we have so much like visual and verbal, not so maybe newspapers so much now, but we certainly have much more graphic images of what's happening in our world. And when we think about that, we think, this is samsara. This is how we're all trapped. Right now, we're in a kind of, it seems like a relatively safe, we have our problems, but we're in a relatively safe environment and safe country in Mongolia. But we never know, things can change, things do change. It doesn't stay the same. So we can't become complacent. We think, when we see and think about this suffering, the purpose is not to make us depressed, not to make us feel overwhelmed, but actually to generate empathy
imagining that you're walking alongside those people, those beings, those animals. And then from empathy comes compassion. It's compassionate thought. And then the more the compassion grows in our heart, the more we want to develop ourselves so that we can be of more benefit. How often people share difficulties with us and I wish I could help you, but actually I don't know what to do, you know. We're sort of like the blind trying to lead the blind. So this compassion is what motivates us to want to develop, renunciation, can't bear the suffering, and then bodhicitta. За тэгэхээр бүхний суурь нь ёс суртахуун байх нь шүү дээ, тэ? Ёс суртахуун дээр л суйрлах нь, ёс суртахууныг төрүүлэхээс эхлэх нэ гэж. Тэгээд түрүүн хэлжсэн тэ бусдын болоод өөрийн болоод бусдын зовлонг харж, таниж, мэддэг байх эхлэх нь их чухлаа гэж тэ. Тэгэхээр бусад зовж гинэ гэдгийг харахад одоо бол тийм хэцүү биш болчихлоо шүү дээ. Яг л мэдээ те энэ нөгөө мэдээллийн хэрэгслээ ямар хурдтай хаана юу болсон бид нар тэр мэдээ маш хурдан ирж байна те. Тэгээд зураг дүрс тийм юмарс одоо бид нар дутагдахгүй болчихлоо шүү дээ харж хахад те. Тэгэхээр тэр одоо мэдээ үзэж гин үү юм уншиж гин үү тэр үедээ бусдын зовлон гэдэг ямар их байна вэ? Бус ямар их зовлон одоо эдэлж байна вэ гэдгийг нь харж анзаарч те мэдж таньж болох тийм боломж бол бид нарт одоо төрөл бүр байна шүү дээ гэж те сонсож мэдж байгаа юм аа. Тэгэхээр энэ нэг өөрсдөө нэг бусдын зовлон сонсоод өөрийгөө нэг зовоох гээд байгаа хэрэг биш те. Тэр зовж байна ямар хэцүү юм бэ гэдэг нэг ингээ зовлон дарагдаад те өөрийн зовлон дээр энэ их зовлон гэдэг ингээ зовлон дарагдаад гудамж гутраад тэгээд гэсэн үг огтхонч биш шүү гэж те. Энэ хорвогийн мөн чанарыг л таньж мэдэх гээд байгаа юм аа гэж зовлонгийн шинжтэй юм байна гэдгийг хүлээн зөвшөөрөх гэдэг те. Тэгэхээр бүгд зовж байна адилхан юм аа гэхэлэр эндээс гарах арга зам байгаа штэ. Тэгэхээр тэрлүү чиглүүлэх гэ те. Тэгэхээр энэ хорвоогоос эхлээд уйсах хэрэгтэй юм байна штэ. Ерөөсөө юм зовлонгийн шинжтэй юм чинь торгодоод ингээд байх хэрэг алга те. Тэгэхээр зовлон гэдгийг таниад ирэхлээр яадаг вэ гэхээр бусад надтай яг адилхан юм байна гэдэгтэй бусдыг ойлгох нэг юм сэтгэл төрн. Түүний дараа тэрэн дээр үндэслээд юу төрдгөө гэхээр инэрл нэгүсэл те. Зовхгүй байгаасай гэдэг нэгүсэл төртэй. Нэгүсэл дээр суурлаад юу төрдөө гэхээр бод сэтгэл энэ зовлонгоос бүгдээрээ гарах юмсан тэрийг би гаргая гэсэн те. Тийм сэтгэлүүд ингээд дараалал төрхийн тухайтад эхэлж зовлонг таних чухал юм аа гэж хэлээд байна. And so then coming to nearing the end of our class now, I think like just moving forward quite quickly to think right now we have what we call precious human rebirth. And this precious human rebirth means that we have some interest, maybe in Dharma or in philosophical studies or in living differently, living more positively. It can mean different things to different people. There are 8 freedoms and 10 endowments. But I'm not going to go through all of those, no time for that. But just to think that right now we have a very unique situation where we can make a difference in our life, we can make a difference in the lives of others. Not just getting rid of our problems, but learning how to transform them. But more than that, actually finding and knowing the meaning of our life and how we can make the very best use of this precious human rebirth, which means that if we live with morality now, with studying, with training our mind in the right direction towards enlightenment, then we're creating causes for positive future rebirths. Not just so that we can be happy and have many worldly pleasures, but we think so that we can remain connected to true teachings, that we can meet true teachers in the future. Don't just think this life. This life is very quickly passing. Future lives. Now we're creating the cause for future lives. This is most important. And we can do that right now. Тийм өнөөдрийн хичээлийн цаг бас өндөрлөх төгчлөө гэж тэгэхээр би хичээлийнхаа төгсгөлд одоо бидний энэ аваад төрчихсөн байгаа төрөлтэй яг одоо байгаа бидний энэ нөхцөл байдал гэдэг бол нөгөө эрдэнэ түүний төрөл гэдэг ийм онцгой одоо гайхамшигтай гэж хэлж болох ийм төрөл юм шүү гэж тий. Тэр эрдэнэ түүний төрөл гэж хэлэхийн тулд нэг 18 зүйл бүрэлдэх хэрэгтэй байдаг тий. Тэгэхээр тэр 18 зүйл юу юм бэ гэдгийг би бол энэ хичээлдээ одоо ингээд
дуртахгүй гэхдээ ямар ч байсан маш их ховор олддог ийм зүйлүүд бүрлдээд олчихсан ийм төрөл байгаа гэж. Тэгэхээр энэ төрлдөө ядаж бид нар зөвхөн нэг өнөө маргааш энэ төрлийнхаа тухай бодоод авах ш. Дараа төрлдөө яаж хүний төрлийг сайн төрлийг авах вэ? Тэрний шалтгааныг би одоо яаж бүтээх вэ гэдэгт санаа тавих ядаж тийх ёстой юм шүү гэж тэ. Тэгэхээр дараа төрлдөө нэг сайхан ертөнцийн жаргалаар жаргах гэдэг байгаа юм биш тэ. Дараа төрлдөө сайн төрлийг авах нь номтой уулзрахын гол тэ. Хүн болоод ном үзэх. Одоо олсон дэвшлээ цааш нь үргэлжлүүлэх тэ. Ном үзээд номноос хагацхгүй байх. Өөрөөр хэлбэл үннээс хагацхгүй байх гэсэн үг шүү дээ. Номтой байхын тулд сайн төрлийг олж авъя гэж тэ. Тэгээд түүнд орц түүний шалтгааныг бүтээхийг зорих нь хамгийн чухал юм шүү гэж. Яагаад гэвэл энэ төрөл айгүй богинохон. Хизээч дуусчих мэднэ тэ. Хизээ дуусхыг бид мэдэхгүй. Тэгэхээр тэр байгаа хугацаагаа яаж ашиглах вэ гэдгийг л бодох нь хамгаас чухал юм шүү гэж. So then what we want to do is we want to renounce the causes for suffering. We want to take up the understanding of how to develop real renunciation, of course, realizing emptiness, most especially bodhicitta. And in that, we're going to learn the lojong how to transform our thoughts. Transform our thoughts so that we can be free from problems. Тэгэхээр бидний гол зориод байгаа юм бол тэр зовлон гэдэг юмны шалтгааныг л бид арилгах хэрэгтэй болоод байгаа шүү дээ тий. Хоёр зүйлийг л багаар нэмгэлэх арилгахын төлөө явах нь тий. Тэгс түүнд бол чухал юм бол тэр ертөнцөөс хорвоогоос магад гарах тэр сэтгэл төрхийг чухал байх нь байна. Тэгээд түүний дараагаар бид нар юмсын мөн чанар хэрхэн оршдог юм бэ юмс гэдэг тэр хоосон чанарыг таньж мэдэх нь чухал байна. Тэгээд бод сэтгэлийг төрүүлэх хэрэгтэй байна. Тэгэхээр энэ бүхэнд хүрэхийн тулд бол энэ ложин гэдэг номоор оюунаа судлах оюунаа өөрчлөх судлах энэ бол чухал хэрэгтэй ном байна гэж. And so next week we will continue on with renunciation and especially looking at what we call a big, like a roadblock or a big obstacle to developing renunciation. And there are 8 things, and it's called the 8 worldly dharmas. I'm not going to go through them now, but we will do that next week. We'll explore the 8 worldly dharmas, which also are very much linked to how problems come into our life. За дараагийн хичээл дээр нэг энэ уйсах орчлон хорвоогоос уйсах сэтгэлийн талаар магад гарах сэтгэлийн талаар үргэлжлүүлээ яриа. Тэгээ магад гарах сэтгэл бид нар төрөхөд саад дотор болдог бидний ямар юу бид нар тийм магад гарах сэтгэл төрөхөд доторлоод байна вэ гэхээр ертөнцийн 8 ном гэдэг нэг бидэнд байдаг сэтгэл байдаг. Тэгэхээр энэ ертөнцийн 8 номын талаар дараагийн хичээл дээр ярья гэж байна тийм. Тэгэхээр бид нар тэр ертөнцийн 8 номын сэтгэл байгаа цагт бас зовлон бэрхшээл салдаггүй. Тэгэхээр тэр зовлон бэрхшээл болоод магад гарах сэтгэл төрөхгүй байгаагийн саад гол шалтгаан юу юм бэ гэдэг талаар бас ярилцъя гэж тийм. Доторлоод байгаа юм. Okay, so that brings us to the end of the class. Didn't have time for questions tonight, but maybe next week, remind me earlier before I start talking too much. And then if you have any questions. This week I would like to encourage you to think about how you're using your life in relation to what you've heard this evening. You know, the precious human rebirth, and also how you think, how you use your speech, how you use your body. How am I using my life? It would be good homework. Өнөөдөр асуулт асуух цаг зав үлдсэнгүй гэж тэ. Тэгэхээр асуултаа ойл бичиж тэмдэглэж байгаа дараагийн хичээл дээр надад сануулж байгаад хит их ярихаас өмнө сануулаарай гэж энэ асуултаа асуугаарай гэж. Тэгээд хичээл болгон дээр багш нар даалгавар өгöd байгаа те. Энэ хичээлийн даалгавар дараагийн 7 хоног хүртэл хичээл хүртэл юу анзаарах вэ гэхээр одоо бидэрт тийм эрдэнэ хүний төрөлгээд маш чухал ийм төрөл их олон нөхцөл бүрдчихсэн ийм төрөл байгаа юм байна те. Энэ төрлөө би хэрхэн яаж хэргийг нь гаргаж чадчихэв нөө гэж те. Яаж ашиглаж байна вэ гэдгийг нэг харж ирья гэж те. Өөрөөр хэлбэл биеэрээ би юу хэлтэй байна те. Хэлээрээ би юу яриад байна.
сэтгэлээрээ юу хийгээд байна тий. Тэгэхээр энэ одоо амьдралыг энэ олсон төрлөө би яаж ашиглаж байна вэ гэдгээ бодъё. And just before we do dedication, I'd like to just thank you all for personal effort to come to the Gompa. Sometimes the class is very small these days because many people maybe need to watch on Facebook for various reasons, but I thank you, and it's very nice to be a community learning together. So, баярлалаа. Зориулга залбирлаа хийхээс өмнө өнөөдөр дугуйнд ирсэн хүн болгонд талархаж байна гэдгээ илэрхийлээ. Яагаад гэвэл өнөөдөр энэ элдэв төгслийн юунаас бас ийшээ тийшээ явхад хотой баан хэцүү болчлоо тий. Янз бүрийн шалтгаанаар хүмүүс за фэйсбүүкээр харчи сонсчий гэх нь бол илүү болчих. Гэтэл та бүхэн хичээл чармаалт гаргаад энэ түрээд иржээ. Яг үнэндээ бол номыг ингээ бие биенээ хараад хамтдаа үзэж судалж ярилцаж судлах сайхан байдгаа гэж тэгэхээр та бүхний гаргасан хичээл чармаалтанд баярлалаа гэж. Okay, let's finish for the dedication. За ингээ зориулгаа хийцгээе. So of course we always bring to mind, or it's best to bring to mind, the motivation that we set, because it's this motivation that actually enabled us to plant positive imprints in our mind stream, providing it was positive, of course. Зориулга хийхдээ бид нар дандаа ихэнд нь чухам би ямар санаа төрүүлж номыг сонсож байгаа вэ гэдэг нөгөө ихний сэтлээ эргээд сандаг. Тэгэхээр тэр сэтэл маань буйнд сайн сэтгэл байсан бол түүгээр бид нар буйны хөрөнгийг өр хөрөнгийг одоо олонтой хураасан байж таарна. Maybe tonight we can start with bodhicitta prayer. За тэгээ хураасан сайн буян бүхний шимээ бод сэтгэл төрүүлэхэд зориулъя. Rinpoche, Machi Panam Kikyuche, Jepanama Mekaya, Gone Gondu Pawarasho. So for those in English who maybe don't know the prayer, may the Supreme Bodhicitta grow where it has not grown, where it has grown undefiled, may it quickly increase. That was for benefit of English speakers. Then we can dedicate to the fulfillment of our particular motivation for being here tonight. Бидний хураасан энэ сайн буян бүхний шимээр өнөөдрийн хичээлд чухам юунд зорж ирсэн тэр хэрэг болгон маань бүтэх болтугай гэж зориулъя. Our efforts become a direct cause for each one of us to realize the steps on the path to enlightenment and to become of increasing benefit to others who are just like ourselves, not wanting to suffer for a moment and searching for genuine lasting happiness. За тэрчлэн энэ сайн буян бүхний хүчээр бид бүхэн дор бүрнээ бод мөрийн зэргийг зэрэг болгоныг өөрийн сэтгэлдээ бүтээх болтугай. Ингээд яг бидний айдлаар зовхыг өчүүхэнжүүл хүсэх гагц жаргахыг хүсдэг тэр амьтан болгоны тусыг дээдэр бүтээх болтугай гэж зориулъя. And to dedicate for the long and stable life of His Holiness the Dalai Lama, and that all of his holy wishes can be quickly, perfectly actualized. Бидний хураасан буйны шимээр дээрхийн гигантэн Далай ламын өлмий бат туршголтгой тэрчлэн Далай ламын амьтны тусад тавьж байгаа ерөөл болгон тэрчлэн бүтэх болтгой. For the long and stable lives of all of our precious gurus, and especially for the swift return of Kyabdir Lama Zopа Rинбүүчи. Тэрчлэн бидний ихэс дэдс лам багш нарын өлмий бат туршголтгой мөн энэ сайн буйны шимээр Зопа Ринбүүчи ламтан өтөр түргэн иргэн залрах болтугай. And finally we can dedicate to peace and well-being all of the beings in this world. May all suffering be dispelled. May genuine lasting peace and happiness come to fruition, be realized. Ингээд хураасан буйна энэ дэлхийн ертөнцийн амар амгалангийн тухайд зориулъя гэж амтан зовж бэрхшээж байгаа амтан болгоны тэр зовлон өтөр түргэн амьрлаж амар амгалан тогтох болтугай. So thank you very much, Mashik Baikla. Баярлалаа.
and hope to see you next week.